Хэмдэрэг шүтэ. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссоос 2023 оны 3 дугаар сарын 29-ний өдөр Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаарх 22 дахь илтгэлийг улсын их хурлд ирүүлсэн. Хууль зүйн байнгаараа Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаарх 22 дахь илтгэлийг Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 114-р зүйл заасан журмыг баримтлан 2023 оны 4 дугаар сарын 25, 26-ны өдрүүдэд 2 өдрийн турш олон нийтэд нээлттэй ил тод олон талаас нь сэдв тусвараар хэлэлцлээ. Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаар 22 дахь илтгэлийг байнгын хорооны хурлаанд хүний эрхийн үндэсний комиссын дарга хунан танилцуулсан болно. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссоос Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаар 22 дахь илтгэлийг судалгаа тайлан хяналт шинжилгээ үнэлгээ Иргэдээс ирүүлсэн гомдол мэдээлэл дүгнэлтэд үндэслэн дараах 7 сэдвийн хүрээнд боловсруулсан байна. Үүнд 1. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс сүүлийн 5 жилийн байдлаар ирсэн нийт өргөдөл гомдлын 17 орчим хувийг халтшгүй чөлөөтэй байх эрхийн асуудал эзэлж байгаагийн зэрэгцээ олон улсын байгууллага судлаачид энэ талаар дүгнэлт хийж шүүмж өрнүүлж байгааг харгалзан халтшгүй чөлөөтэй байх эрхийн талаар 2. Монгол улс дахь хэвлэл мэдээллийн эрхчлөөний өнөөгийн байдал тулгамдж байгаа асуудал цар тахал цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалсан иргэдийн тайван жагсаал цуглаан хийх эрх хангагдж байгаа эсэх эвлэлтэн нэгдэх эрхчлөөг баталгаажуулах түүнчлэн хариуцлагатай ил тод иргэний нийгэм төлөвшүүлэх эрхцүүн зохицуултыг боловсронгуй болох асуудлыг харгалзан иргэний оролцооны эрхцүүн зохицуултын талаар 3. Төрийн албаа агчийн цалин хөлс, нийгмийн баталгаа, хөдөлмөрлөх эрхийн хэрэгжилтэд тулгамддаг нийтлэг асуудал, салбарын онцлогоос шалтгаалсан тодорхой асуудал, шалтгаан нөхцөлийг илрүүлэх, шийдвэрлэх асуудлыг харгалзан хөдөлмөрлөх эрхийн талаар. 4. Хүүхдийн эрхийг баталгаажуулсан эрхцүүн орчныг боловсронгуй болох, хүүхэд хамгааллын үйлчилгээ, бүтэц тогтолцоог шинжлэх, түүнчлэн хүүхдийн амь нас, эрүүл мэнд хохирох явдал, Хүүхдийн эсрэг хүчирхийллийн асуудлыг харгалзан хүүхдийн эрхийн талаар 5. Ахмад насны нийгмийн хамгаалал, хөдөлмөрлөх, эрүүл мэндэ хамгаалуулах, хүчирхийлэл ялгуурлан гадуурхалтаас ангид байх, хөгжих эрхийн хэрэгжилт, ахмад насны хамгааллын өнөөгийн байдал тулгамдж байгаа асуудлуудыг харгалзан ахмад насны эрхийн хэрэгжилтийн талаар 6. Хүний эрх хамгаалагчдын эрх зөрчигдөж байгаа Хэлбэр гомдол мэдээллийн шийдвэрлэлтийн байдалд хийсэн дүн шинжилгээг харгалзан хүний эрх хамгаалагчийн эрх хамгаалалтын талаар 7. Гендерийн эрхтгэгч байдлын талаар хууль тогтоомжийн зохицуулалт, түүний хэрэгжилт болон улс төрийн хүрээндх гендерийн ялгуурлан гадуурхалттай холбоотой асуудлыг харгалзан улс төрийн хүрээндх гендерийн эрхтгэгч байдлын талаар илтгэлийг боловсруулсан байна. Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаар 22 дахь илтгэлийг хэлцэгтэй холбогдуулан 6 төрийн бус байгууллага, 5 хэвлэл мэдээллийн байгууллага, 3 мэрэгжлийн холбоо, 23 төрийн байгууллагаас давхарцсан тоогоор 97 төлөөлөл байнгын хорооны хурлаанд оролцож улсын хурлын гишүүдийн асуултанд хариулт өглөө. Монгол улс дахь хүний эрх хэрэгжилөөний байдлын талаар 22 дахь илтгэлийн хөдөлмөрлөх эрхийн зарим асуудал сэдвийн хүрээнд Улсын хурлын гишүүн тэмүүлэн боловсролын салбарт сүүлийн 2 жилийн хугацаанд улс төрийн албан агчдын томилгоогоор ажил албан тушаалаас чөлөөлөгдөж хөдөлмөрлөх эрхэн зөрчигдсөн иргэдийн судалгаа байгаа эсэх. Улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан хөдөө орон нутагт ажиллах боловсон хүчин хомсдолд орсонтой холбогдуулан тухайн орон нутгийн онцлогийг харгалзаж төрийн албаны шалгалтыг ялгамжтай авах боломж байгаа эсэх. Улсын хурлын гишүүн Адшаа Хүний хөдөлмөрлөх эрх зөрчигдсөн асуудлаар төрийн байгууллагуудад өгсөн зөвлөмж шаардлагын биелэлтийн талаар хүүхдийн эрхийн зарим асуудлын сэдвийн хүрээнд улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан Бэ инх амгалан нар хүүхдийн бэлгийн хүчирхийллийн талаар болон насанд хүрээгүй хүүхэд жирэмсэн болж үр хөндүүлж байгаа асуудлыг шийдвэрлэх бодлогын талаар улсын их хурлын гишүүн Сандаг Очир дотоор байранд амьдарч байгаа хүүхдийн амьдрах орчин нөхцөл хамгааллын талаар Ахмад насны эрхийн хэрэгжилт сэдвийн хүрээнд улсын хурлын гишүүн Сандаг Очир Ахмадын тэтгэврийн зөрүүг арилгах бодлогын талаар болон
Ахматуудад олгодог орон сууцны хөнгөлөлтөд хамрагдах нөхцөл, хамрагдсан ахматын тооны талаар. Улсын их хурлын гишүүн энх баяр ахмад насны ганц ардлын асуудал, хүчирхийлэлд өртсөн ахматын тоо өсөх болсон шалтгаан нөхцөлийн талаар. Улс төрийн хүрээндэх гендерийн эрхтгэгч байдлын хүрээнд улсын их хурлын гишүүн пүрэвдорж улс төрд эмэгтэйчүүдийн оролцоог хангах заашгүй шаардлагатай гэж үзэж байгаа бодлогын талаар. Халтшгүй чөлөөтэй байх сэдвийн хүрээнд улсын их хурлын гишүүн Б энх хамглан эрүүгийн эрг хян шийдвэрлэх тухай хууль заасан хойшлуулшгүй тохиолдолд сэжигтнийг шүүхийн зөвшөөрлөгөө баривчилж болно гэсэн зохицуулалт нь хүний эрхийн ноцтой зөрчил үүсэх шалтгаан болж байгаа. Түүнчлэн аливаа этгээдийг гэмт хэрэг сэжиглэн шалгаж байгаа үед гэм буруутай гэмт хэрэг үүлдсэн мэтээр урьдчилан захим орчинд нийтэд зарладаг. Энэ нь шүүхийн шийдвэр шүүгчийн хараат ус байдалд нөлөөлж байгаа эсэг талаар. Улсын их хурлын гишүүн сандаг очир мөрдөгчийн хойшлуулшгүй ажиллагаа нэрийн дор шүүхийн зөвшөөрлөгөө баримтлах ажиллагаа явуулж байгаа нь зөв эсэг талаар. Улсын их хурлын гишүүн энх баяр нууц мөрдөн шалах ажиллагаа явуулах хүрээ хязгаарыг хумих хэрэгцээ шаардлага байгаа эсэх. Түүнчлэн шалгаж байгаа хэргийн мөрдөн байцаалтын нууцыг задруулдаг хэргийн үүл баримтын талаар хэвлэл мэдээллийн хэрэгслэр гаргаж байгаа асуудлыг хуулийн байгууллага шалгаж байгаа эсэх талаар. Иргэний оролцооны эрхцүүн зохицуулалтын сэдвийн хүрээнд улсын их хурлын гишүүн сандаг очир хэвлэл мэдээллийн байгууллагууд олон нийтэд мэдээллийг хүргэхдээ аливаа этгээдээс хараат ус байгаа эсэх талаар. Улсын их хурлын гишүүн энх баяр хүний эрхийн үндэсний комиссийн 22 дахь илтгэлийг боловсруулахдаа судалгаанд үндэслэн олон их сурвалж ашиглан ажил хэрэгч хандсныг онцолж хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн төслийг боловсруулах шатанд талуудын оролцоог хэрхэн хангасан, ямар бодлого барьж байгаа талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ачаа гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгж уул уурхайн компанид ажиллаж байгаа иргэдийн хөдөлмөрлөх эрх, эрүүл мэнд, байгаль орчны асуудлаар хүний эрхийн үндэсний комиссттай хамтарч шалгалт хийх саналтай байгаа талаар. Улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдийн эрхийг хамгаалах асуудлаар холбогдох хувьд хариуцлагын тогтолцоог чангаруулах талаар. Улсын их хурлын гишүүн сандаг очир улс төрд манлайлагч эмэгтэйчүүдийг сонгохын тулд сонгуулийн эрхцүүн зохицуулалтад тодорхой өөрчлөлтийг оруулах нь зүйтэй талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 112 дугаар зүйлийн 112-ийн 4 дахь хэсэгт энэ хуулийн 112-ийн 2-2, 112-ийн 2-8, 112-ийн 2-12-т заасан танилцуулга мэдээллийг холбогдох байнгын ороо нэгдсэн хурлдаанд заавал танилцуулах бөгөөд бусад тайлан илтгэл мэдээллийг холбогдох байнгын ороо хилэлцээд шаардлагатай гэж үзвэл нэгдсэн хурлдаанд танилцуулж болно гэж заасны дагуу байнгын хурлдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 60% нь Монгол улс дахь хүний эрх хэрэгч хөлөөний байдлын талаар 22 дахь илтгэлийг чуулганы нэгдсэн хурлдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улс дахь хүний эрх хэрэгч хөлөөний байдлын талаарх 22 дахь илтгэлийг хилцсэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийг танилцуулъя. Жаргал сайхны хунан хүний эрхийн үндэсний комиссийн дарга Санг Шарвын Дандуу хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, Хүрл Баатрийн Мөнх Цул хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, Ганбутын Наран Туяа хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, Дугрын Сүмжид хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, Батзевгийн Инхолд хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, Цэхэгийн Адиаг шиг хүний эрхийн үндэсний комиссийн тамгын газрын дарга. За, илтгэл болон байнгын орооны санал төвлөлтөй холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Нандын Наран Баттар Одонгийн цогтгэрл гишүүнээр төсөл. За, эрхэм гишүүн Нимагийн Инх бол асуулт асууна. Асуулт асууж үг хэлнэ. Асуулт үг хамт хэлж байна. За, хоёр асуулт тавья. Комсос байнгын хорооноос